нууцаа хадгалсан гэсэн. Оо яг энэ шүү. Зөв арай юу, би арай юу. Тэмцүү 47,400 финалны үнэртүүлэгч болчихоо. За тэгээд энэ бол 5 дахь ангийн охтууд их хэрэгтэй. Үгийн утгыг хэн хэлэх вэ? Би гэсэн. За guys, та нарын хүссэн хүлээсэн "What's in my backpack" одоо бичлэгийг одоо эхлүүлж чинь. Тэгээд энэ бол миний энэ жилийн цүнхний сонголт. Би бол энэ бол миний хамгийн анхны хар цүнх, миний өмнөх цүнх бол зүгээр ягаан байсан, Chanel ягаан, тэгээд ягаан. Тэгээд энэ бол миний хамгийн анхны Oxford-ийн булан хар цүнх байгаа. Тэгэхээр хамтдаа манай ингээд хар цүнхийг маань чимгэлцгээе. Тэгээд надад бол олон тийм сонголтууд байна. Та нар comment хэсэгчээ. Эхнийх нь ийм туулай. Ой, за аа, sorry. Эхнийх нь ийм бамбууш. Эхнийх нь манай одоо мөнхтөн найз маань өгсөн ийм хар бамбууш байна. Хар цүнхэн дээр хар бамбууш. Мм. Эхнийх сонголт бол нэг юм байна. За, эхнийх нь бол ийм. Танарт аль нь хамгийн гоё зогч байгаа гэж бодож байгаа бичээрэй. За, дараагийнх нь ингээд үл туулай, би зүгээр барьчих. Ой, ой, эргээч за. Ингээд ийм. Манай бодхоо найз маань төрсөө дөр минь бас энэ туулай, ганган туулайг өгсөн. За, хоёр дахь нь гэвэл юм байна. Тэгээд дахиад гэвэл надад бас ийм гутал юм зүгээр. Ийм хөнөөсний гутал байна. За, энэ бол гурав дахь нь. Тэгээд энэ тал гэж гутал гэж бичээрэй. Дараагийнх нь гэвэл нэг юм хүүхэлт, манай энийг судангой найз маань өгсөн. Энэ Snoopy хүүхэлтийн киноны дүр юм байна. Сүүлчийнх нь гэвэл ийм нэг гэгээлэн гэсэн бичгтэй ийм зүрхэн толтой юу байна. Өглөө. Уруул өнгөлөгчний сав байна. Тэгээ сав байна. Дотор уруул өнгөлөгчтэй. За, нэг юм байна. Аль нь илүү гоё төгс зохицыг comment хэсэгт бичээрэй. Цүнхний бүтцийн талаар одоо эхлээд ярьж эхлэе. За, энд нь бол ингээд усны сав баригч. Энд нь ингээд манай Батмөх найз маань төрсөдөр өгсөн энэ усны савыг. Тэгээ эндээ бас ингээд хамгаалт, одоо ингээд гүүж мүсэн ч ингэсэн ч манай усны, манай хөөрхий усны сав маань унахгүй. Юм бүр унсаараад энэ энийг хар ингээд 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 шатна, ингээд зөгдөө миний хөөрхий усны сав ингээд ингээд ёо ёолцсон. Одоо тэгэхэд ёо ёо болохгүй. Тийм, эндээ бас эрцээлтэй илүү бат бөх урдаараа гоё ингээд Oxford гэдэг гоё ингээ оёод бүтсэн. Энд амар cute бантагтай ингээ гоё бичмэлээр өгсөн Oxford гэд ягаан бантаг байгаа болохоор шууд охиных болчихж байгаа байхгүй. За, хойноос бол ингэж харагдаж байгаа манай цүнх маань. Тэгээд амар гоё ингээ зөөлөн. Гурван төвтэйхээс гэвэл за, энэ бол шууд ингээ дараад онгойлох чинь. Вау, гайхалтай биш үү? Тэгээ эндээ нэг, эндээ хоёр, ингээд эндээ нь юу ч хийгээгүй байгаа. Жоо хоосон байгаа юм. Үсээ зүгээрээ. Энд дээр манай төрөвч байгаа. Миний мөнгө, миний карт, миний өнөд байгаа. Энэ нь бол байхгүй. Гэхдээ бас том юм шүү нэ. Баа! Баа, амар том зайтай. Тэгээ ингээ хамгийн гоё нь энэ байх нь амар даг магаад яахгүй зөө шууд. Ингээд соронцлогчдаг, амар амар. За, ингээд дотогшоо орох юм бол яа шүү нээлээ. За, одоо ихлээр миний финалыг танилцуулъя. За, гос гоё. Энэ дээр University of Oxford гэвтсэн. Тэгээд энэ дээр лого. Тэгээд би нэг юм хөрх оосоор зүтсэн. Манай Тэмүүл найз маань өгсөн. Онгойлгонгууд онгойлгочингууд аим гоё юмнууд байгаа. За, эхлээд бол миний хөөрхөн жижиг string. Мяу. Амар хөөрхөн cute болохоор амар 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 том юм данхар юм байхаар бас хэцүү шүү дээ, тий. Бас юм гэгээл ингээ ингээ битсэн битсэн ч яг наал наацсан стикер. За, дараа нь гэвэл ийм амар ой баллуур Jelly Friends гэсэн үлэг гөрүүл. Үнэр бүр амар гоё юм шүү дээ. Энэ нэг ванил гэсэн байгааз ванилины үнэртэй. Тэнгүүтээ Legami Milano гэсэн нэг брэнд, амар чанартай брендийн. Амар гоё юм шүү дээ. Бүр үнэртүүлэгч болчих. Миний финалны үнэртүүлэгч болчих. За, дараа нь гэвэл бас энэ амар хөс, амар cute. Амар cute нэг энэ бол string биш. Энэ бол цавуу амар сонь аач. Тэр ингээд нэг туузан цав уу гэх юм уу. Дараа нь ингээд ийм жижигэн бал юм баллуур вэ? Ийм үзүүрлэгч жижигэн бахар амар ямар том данхар юм харж хэцүү шүү дээ, тий. Бүү надаас за чи үзгээ ямар брэндээс авах вэ гэвэл би зүгээр юу ч бодохгүй Pilot. Би Pilot-ийн үзгүүдийг ер нь бараг гэж зүгээр шүү 4 жил ашигласан. Нэгдүгээр ангиас эхлээд шууд ашиглаж эхэлж байсан. Тэгээд ийм хөөрхөн анааш анааштай анааш анааштай юм хөөрхөн үзэг арилгадаг. Бас Legami, энд юу гэж, "Head in the clouds", толгой үүлэн дээр байна гэж үзэг. Энэ бас гоё гоё үзэг. Unicorn-тай надад squishy шиг. Slow squishy шиг. Нөгөөд энэ ингээд "Believe in the magic" гэсэн ингээд. Энийг манай найз Батман өгсөн. Чиг наралд. Чиг нарж л амар. Тэгээд энэ бас хар үзэг. Тэгээд бачгад бас амардаг. Зөөлөн болохоор ингээд хур дунд хуруу ингээд амар нүүр ингээд бүр амар өвдөд бүр ингээд харалж марлаад байдаг сая. За, тэгээд би бол тодруулагчинд амар дуртай хүүхэд зөө. Ингээд юм хийлээ, гарчиг марчиг бичлээ, онсаар бичлээ, шууд тодруулдаг зөө. Би тэгээд ийм гоё гоё өнгийн, ийм гоё гоё өнгийн тодруулагчуд авсан. Нэг өнгө байхгүй. Тэгээд тийм. За, энэ дээр нэг юм тнэлияга юм тодруулагч, жижигэн болохоор амар. Энэ цав уу? Magical Shine. Энтэй амар хос. Энэ бас Legami-гийнх. Хоёулаа Legami. Ер нь ихэнх юмнууданд Legami. Тэгэхээр энэ зүгээр ч нэг цав биш. Энэ саатай цав уу? Энэ бас Legami-г харандаа. Би гоё финалтаа гослоод юм хөөхөнгийг авцсан. Тэгээд дараа нь гэвэл юм шугам. Шугам бол амар хэрэгтэй. Гараараа зүгээр зурхад амар хэцүү дээ шүү дээ. Ингээд дэв дэлхийн юм болцдог. Ийм нэг шугам. Нэг ингээд яасан ч хугархааргүй. Солонг. За, нэг юм шугам. Тэгээд миний амар хуучны найз, миний хуучны найз болох манай хайж, энэ үзүүр мүзүүр нь би энэ миний хизээч цэвэрлэдэггүй. Тэгээд sorry. Энэ бас хөөрхөн хөөрхөн, энэ хөөрхөн хурц зэрэгтэй л хөөрхөн хайж шүү нэр. Энэ одоо хэдэн жил ашиглаж байна. Нэгдүгээр ангиас бол ашигласан ашигласан. Уа, тах тах тах. Надаас болоо. Тэгээд амар хөөрхөн амар мини өнгийн харанда, мини өнгийн харанда ингээ боддоо. Мини амар хөөрхөн. Тэгээд ингээд ингээд ялчдаг. Энэ бол тийм урт мурт харандаа одоо яг энэ миний шиг өнгө харандынхаа бүр яг юм дууссан болцсон нэгдэж ашигладаггүй шүү дээ. Ингээд амар ингээд зүүнний баг нэг ийм хүртэл ашиглачааш тэгэл болчдөг шүү дээ. Тэгээ энэ бол тэгээд амар амархан, богинохон бол амар cute, тэгээд жижигхэн болохоор финал минал нь болчихсон. Тэгээд хамгийн сүүлд нь мэ уншаад мэ уншаач энэ номын хавчурга. Тийм, миний одоо хамгийн дуртай номын хавчурга. Тэгээд тий тэгвэл би юм одоо одоо за Тэнгүүд энэ одоо сурагч болгоны одоо хэрэглэгддэг хамгийн хэрэгтэй, баг сурагч болгонд байх ёстой ном бол сурагчийн толь. Сурагчийн толь юм бага ингээд сурагчийн толь одоо ингээд үгийн тайлбарын ном, тэгээ дараас нь тийм зөв бичгийн дүрэм. Энэ хоёр надад бүр маш их хэрэгтэй. Энэ хоёр надад байхгүй л бол би юм штэ. Тэгээд энэ бол амар хэрэглэгддэг. Ингээд сурагчийн төлбөл төр ингээд явж байгаа. За, тэр үгийн утгын тайлбар явуул гингүүт ингээд толгой гашлаад байсан шүү дээ. Тэрэн дээр зүгээр би бол тэр дунд нь шууд гаргалаа. Хайлаа, энд ингээд энэ нараа ингээд шууд өсөн бүсгэнийх нь ихтэй шууд хайлаа. Өө, багшаа, тэрнийхэн тэр үгийн утга нь тэр бла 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 гэдэл ингээд л олчих боломжтой. Үгийн утгыг хэн хэлэх вэ? Би. За, ер нь л тийм байв. А нэрээ би энийг номонд тавьчлах гэсэн шүү дээ. Уншаач. Би амар хоншид уурчихсан юм. Хон жишээ нүг ямаа шиг. За, тэгээд за за тэгээд энэ бол 5 дахь ангийн охтуудад их хэрэгтэй. Тэгээд энийг хөвгүүд үзчихвэл 3 минут skip лцээж, please, please. Энэ бас ингээд охтуудын талаар би амар ярих гэдэг байгаа байхгүй юу? Тэгэхээр хөвгүүд түрхэн зур гарчаж охтуудыгаа хүндлээд яа охтуудаа Хүүдээ гараагүй юм. Би 3 минут гэлцсэн шүү дээ. 3 минут. За, хөвгүүд гарсан байхаа тий. За. Би та нар харж байгаа шүү дээ. Хараад байгаа шүү дээ. За за, 3 минут. А, бүр болохгүй л нэг 2 минут заяа. За, хөвгүүд гарсан юм шиг. За, октоодаа. Зя, ингээд онгойлгонгууд миний цүнх. Одоо энийг одоо ингээд 5 дугаар ангийн охтууд, одоо ингээд дөрөв яг 5 дугаар ангийн охтууд ингээд шууд орж байгаа. Над чиг тийм охтууд байвал хэрэгтэй. 5 дугаар ангиас дээш одоо ангийн охтуудад хэрэгтэй. Энэ бол ингээд нэр бол emergency bag гэх юм, одоо ингээд аюул, ингээд гинтийн юм болохоор, за, бүр бүр амар аим шиг юм дээр байгалийн гам шиг юм шиг бол биш л дээ. Тэгээ охтууд л ганцхан болдог юм шүү зөө. За, одоо эхнийх нь гэвэл дандаранда, энэ бол ингээд ариун цэврийн хэрэглэл. Өөр юм гэвэл бестик натсан жоохон царим мут харагдаад байна. Энэ бол тийм сууны хөлс дарагч. Ингээд одоо ингээд ер нь бол том одоо өсөлтийн нас эхлэхээр ингээд сууг амар хөлрөөн, тэгээд биеийн тамирт орохоос өмнө одоо ингээд нэг түрхэн, тийм, ингээд ингээд суу хөлс дарагч ингэж жаад л ингээд ингээд хүрхэн штэ. Ой, цамцсан дээр биш шүү. Бодолч цамцсан дээр шүү. Яг яг ингээд ингэж ингэж яагаад ингээд суган дээр л түрхэн юм шүү. Бол тийм амар хурц нялуу үнэртэй, зүгээр л сэнгэнсэн үнэртэй, тэг яах юм байхгүй. За, тэгээд дараа нь hand cream, гарны тос. Бүгд энд нь илүү боолт, илүү хавчаар, тэгээд уруулын тос, тэгээ хойноос нь юу? Шархны лент. Шархны лент бас хэрэгтэй. Bandage, bandage ааха хэрэгтэй. Гинт бүдэрч унаад л өвдгөн ёо ёо болчвол тэгээд дээр нь тэг хуруу муруу, одоо бас цаас нь ингээ хуруугаа өчгөр яачаа цэцгээс муухай байдаг тий. Амар хос мосоо яг тэр үед л ашиглана шүү дээ. Би тэгээд амар хөөрхөн жижигхэн цүнх. За. Тэгээд өөр нэгэн байгаа маа. Миний ном дэвтэр одоо арайханд байхгүй. Яагаад гэвэл одоо нэг 8 сарын 20 хэдэн нэр нь номоо багцаар навна, ном дэвтрээ багцаар ингээ сургуулиас ингэж авдаг байхгүй. Тэгэхээр багцаар навна. Тэгэхээр одоо арайхандаа авааг байгаа. За, тэгээд энэ одоо би бусад юмнуудаа бусад бичиг өргөд авсан байгаа. Ноут маань амар том юм билээ нараа. Амар том, амар том нууц хадгалсан гэсэн үг. Тэгэхээр тэгээ энэ хоёрт нууц биш, нэг зүгээр л хийсэн байгаа л та. За, энэ гэвэл ийм хоёр. За, эхнийх нь юм хөрхийн мууртай тийм нөөд ямар нэг юм тэмдэглэж авдаг эсвэл тийм гэрийн даалгавраа тэмдэглэх ч юм уу. Энэ дээр бас тэгээд тийм weekly planner. За, энэ 7 хоногийнхоо юмыг тэмдэглэхгүй л те, зүгээр ямар нэг шууд ингээд шууд багш гяс тэмдэглэх гэхэд үед л гаргаж ирээд л ингээд яа. Ийм юмнууд надад амар хэрэг болдог шүү. За, тэрийг тэмдэглэж аваарай. Удахгүй ярилцлаа, самраа ярилцлаа шүү гэх зүг шүү. Бүгд цаас байна, цаас байна гэдэг шүү дээ. Тэгсэн чинь цаас айл шиг жорны цаастай. Энэ л тийм, одоо энэ бол өөр бусад карманууд нь хоосон байгаа. Тийм, одоо тэгээд 9 сарын 1-ийн эхлэхээр дүүрэн штэ. Тэгээд 50 мянган төгрөгөнд тааруулах тийм challenge-ийг, fail-дсэн challenge гэх юм уу да. Fail-дсэн challenge-ийг маань үргэлжлүүл үлдэнэ. Финалын дах юмнуудаа хийдэг. Hi guys. Одоо би яг одоо та нарын хүсэн хүс. Миний ам яачаа вэ? Оо. Болчмор хоёр үлдээ, бага хоёр үлдээ, дөрөв, за за. Hi guys. Яг одоо би та нарын хүсэн хүлээсэн "What's in my backpack" бичлэгийг хийх гэж байна. Гэж байгаа би өвдөж штий. Яг 50 мянган тааруул бичиг хэрэг авнаа. Тэгээд би яг 50 мянга төрөвчөндөө хийцэн. Хурдан бодоод яхахын тулд calculator авчирсан байгаамаа. Тэгээд одоо тэгээ одоо бичиг хэрэгээ зөгзүүлж эхэлцгээе. Guys, одоо эхлээд би интерном орох гэж байна. Яас. Юу том алхалт. Интерном ч хаана байгаа лээ? Аа, интерном орох гэж уучлаа, хаана гэдэг мартцсан нас. Мартчихсан нас. За, яа яа, би хөнөө мол байгаа. Хөнөө мол интерном орох гэж байгаа. Оо, яг энэ. За, арай юу, би арай юу. За. Эдгээр номын хөр бичиг бол айгүй чанартай. Оо, нэгдэг юм байна. No. Зэм. А тэр номынхоо хүн нэртэл Daiso орж Daiso-д юу байгааг нь харцгаая. Зя сагсаа. Аа. Оо, за. Яа, хэрэгтэй хэрэгтэй. Нэг харъя. Аа, бидэнд юу хэрэгтэй? Яалччгүй string хэрэгтэй. String бүр яалччгүй хэрэгтэй. Оо, запас нэмэр их юм биш нараа. Юм том юм string. Яриа л том юм. Жижигхэн байхгүй багтан тийм хөөхөн жижигхэн мини гэх юм уу? Мини string байхгүй байх та. Үн string амар хэрэгтэй байгаа байхгүй. Тэгсэн мэтлээ арай л том уу? Яг мини финал ч хөрхөн том л доо. Гэтэ за юу тэр нэг байгаа хаа мини string. Ий хараа амар хөөргөн мөртэй. Нөгөөтгөө энэ дээр гэрийн даалгавраар тэмдэглүүл. За, энэ яа жоо шиг юм бодсон. За, энэ бол тодруулагчуд бол янз янзаараа байна. Энэ ингээд юм. Тэгээд энэ өнгүүд нь гоё гоё тийм гоё бүдэг юм байна. Энэ баг хэрэгтэй. Ингээд л болно шүү тодруулагч. Ингээд л болно юм шүү. Одоо энэ бол энэ цавуу байгаа юм байна. Цавууны хэрэг гоё юу, сайн уу мэдэхгүй, энэ тамаг юм шиг байна тий. Мянгаас 12 мянга юм авчлаа. Одоо 50 мянгаас 12 гэсэн. 12 мянга. За, тэнцүү. Одоо 38 мянгаар. Өө, ямар юм хурдан өгөх юм. Бас таар хэрэгтэй. Таар авчих штэ. Зя. It's so cute. А нэрээ би цав яг вэ? Хүчтэй цав яа. Одоо надад байгаа цав жоохон юм багхгүй, нэг тийм юм жоохон сул маяг. Султаа хөхгүй. Юу юу энэ маркер. Оо. Гэхдээ энэ хэд юм бол? 30 мянга. Учаа. Тэгсэн 30 мянга гэж юм. Энэ үнэ гоё наа. Guys, энэ цаваас амар хот энэ string шиг мөртлөө зүгээр цав уу. Оо, энэ хэд юм бэ? Таахад юм. Таахад. Энэ string чи зөв, энэ string. Энэ амар хөөрхөн. Жижигхэн мөртлөө cute энэ string юм. Авчи. Тэнгүүт энийг за нэг Оо, энэ хоёр хос юм шүү дээ. Үу, кэргийн. Яг сөөрхөд идэж зөв. Энийг түр ингээд ярьчих зөв, ингээд бас бичүүлэх юм. Аа, баллуур энэ легами ванила, what? Нэг cotton candy хөөсөн чихэр юу? Тийм guys, 50 мянган төгрөгийн challenge fail длээ. Хоёрхан дэлгүүр ороод нэг жижигхэн сагс зүүргсэн чинь, нэг жижигхэн сагс жижигхэн зүүргсэн чинь а юу ч 47 мянгаас дээш гарсан. Тэгээд одоо 2603 юу авах вэ? Ганц зарим юм да тий. Тэгээд а Бобо ихчийнхаа өгсөн Жорны мөнгө оролцуулахар шийдлээ. What is this? Sponge. Аа, оо, энэ ямар cute. Оо. Оо, энэ blind box-ууд байна те. Пүүх. За за, энэний үүнийг хараа, миний нүд харшилж. Гарын тос оо, гарын тос хэрэгтэй юм байна. Цаас бодсон чинь hand cream жижигхэн бах тий.